준비. 어, 맡아가요. 자, 삼아찬호. өглөөний төрхий. За ингээд өнөөдөр их театрын нэгэн уран бүтээлийн өдөртэй танилццгаая. Тэгээд одоо өглөө болгоны театрынхаа хаалгаар орох олонтой сайхан орох гэсэн гэж боддог. Тэгээд өнөөдрийн миний нэг өдөртэй хамт байгаарай найзуудаа. Та бүхэн өнөөдөр их театрын нэг өдрийг танилцуулъя. Нэг 10 минут болчихоо. Манай багш нар шаардлага өндөртэй байдаг. Яг тэгэхээр маш олон хүмүүс сэргийн хөдөлмөр, маш олон хүмүүс ингэ цаг зав байгаа учраас өдрийнхөө үнэлэх ёстой гэдэг. Өнөөдөрөөсөө хариуцлагагүй юм болчихлоо. Манай найруулагч маань орж ирээд биднэрт зөвлөгөө өгөөд ийж гээ. Боллоо. Тэгээд дасгал уншихдаа уцаа оролдох юм уу? Уцаа бичлэг хийдэг үлдээ. Тэгээд өнөөдөр онцгой хэрэгтэйгээр томлтоо үзүүлэх гээд дасгалынхаа багцаа хэсгээсээ үзүүллээ. Жаада 10 минутын зогсоо сонгисон. Хуцаа солиод бүжигчний хавцыг хөмсчлөө. Сэрин. Тэгээд тайзнаа. А бүжигчтэйгээ хамт тэгээ бид нар бол дуугаад болно. Тайзан дээр иргэд уулзъя. За өдрийн мэнд ингээд манай тайзан дээр гэсэн бол манай их үргэлжилж байна. Өнөөдрийн ажлынхуу өндөрлөө жоохон гадаа жоохон сэрүүн болсон учраас нөгөө байнгын дуулаад хоолоо нэлээ халтсан байгаа учраас жоохон дулаахан хөхгүй бол хоолоо өвдөх хэрэгтэй байдаг. Ер нь бас дуулах сонирхолтой одоо дүүрнэр тийм ахи залуучаа байвал их дуусны дараа одоо сэрүүн агаараа явсалтаа болгоомжтой айлс болох эсвэл оролт зөөхэд юм уу тийм жоохон их халтсан учраас халуун үлтийн хашил болох бай гэж бас анхааруулах нь зөв ба. Тэгэхээр иймэрхүү гамыг бас зарих хэрэгтэй. Тэгээд 10 сарын 20-28 28-нд үндэсний урлагийн театрын өвөл цагийн нээлтэнд хүрэлцэн ирэхийг урьж байна.